Аймаг Политехник коллеж. Монгол Солонгос Политехник коллеж үүсгэн байгуулагдсаны түүхт 60 жилийн ойр хугацаанд нь мэргэжлийн болон техникийн боловсрол сургалтын салбарын нийт суралцагчдын дунд үндэсний бүхий барилдааны авраг шалруулах энэ тэмцээний нэгт одоо бэлэн болж байна. Энэхүү тэмцээнд хүрэлцэн ирсэн эрхэм хүндэт та бүхэндээ энэ өдрийн амар амгалан дахин нэгэн мэдчиж та бүхэндээ эрүүл энх аз жаргал хамгийн сайн сайхан бүрийг хүсэн өрөөж сургуулийн зүгээс та бүхэндээс хүндэтгэн хүлээн авч байгаа хүлээж авч байгааг хүлээн авна уу. За үүний дараа бүхний дараа дэвээ шаваа дахин авч өгөх тухайн тохиолдол дээр хүмүүс сайхан яг л одоо Монгол бүхний нэг бидэнд өвлөгдөд ирсэн тэр уламжлалын дагуу дахмаа өгдөг. 2 сая сашны баримтаа хоёр авалтай яг сайхан дахмаа өгч яг тэр лугаа өгдөг сайхан дахмаа өгч үзэж түмнээ гэж нөгөө яригадаад байдаг бүхний жол гэдэг нэг жинхэнэ утгаар нь бидний чинь харуулах ёстой шүү гэж ингэж олон хүүхд ирсэн байна. Та бүхэндээ амжилт хүсье, баяр хүргэе. Батсан бүх боловсрол Батын баяр дээр Бууны Наашин Давуу Сэргийн од хэрэгтэй. Уран бүхий шагналаар Монгол Солонгосын Политехник коллежийн суралцагч Баяр Эрдэнэ халуун баяр хүргэе. Уран барилдаач бүхий шагналаар Барилгын Политехник коллежийн суралцагч Сод Эрдэнэ халуун баяр хүргэе. За, үзүүрс Монгол Солонгосын Политехник коллежийн суралцагч Давуу халуун баяр хүргэе. За, Монгол Солонгосын Политехник коллежийн түүхт 60 жилийн өгтөн мэргэжлийн болон техникийн боловсролын салбарын түүхт 60 жилийн өгсөн суралцагчдын бүхий барилдаа үндэсний бүхий барилдаа түрүүсэн дунд баяр хүргэж өргөжлөл бүхний шагналаар шагнав. За, Монгол Солонгосын Политехникийн коллежийн суралцагч Инх Мөрөнтөнө. За, багаас буюу 16-аас 18 насны мэргэжлийн боловсрол болох суралцагчдын бүхий барилдаанд их шүүхт үлдсэн Орхон аймаг дахь Политехник коллежийн суралцагч Ууган Дэлгэр таныг хүрч байна. За, мөн их шүүхт үлдсэн аймаг дахь Политехник коллежийн суралцагч Хавагжуу таныг тайзнаа урьж байна. Нийт шагнал барь шагнасан суралцагч болон урднаар дээрээ нийт тамирчдаа халуун баярыг